Өнгөрсөн жилийн 7 сард нийслэл хотод олон хоног үсрэхэг аадар бороо үргэлжлэн орсон улмаас Баянзүрх дүүрэг үерт автаж хэрэгд эд хөрөнгө амнасаараа хохирсан арамсалтай зүйл болсон. Энэ аюул маш том сэрэмжлүүлэг болсон ч үерийн аман дээр буус айлууд өнөөдөр ч тэнд амьдарсан хэвээрэнэ. Энэ жил бороос ихтэй байх төлөв бий гэдгийг цагур орчны шинжилгээний газараас анхааруулсаар байгаа тул дээрх айлуудыг нүүлгэн шилжүүлэх ажил одооноос хийгдэж байна. Улаанбаатар хотын удирдлагууд эрсдэлтэй бөгөөд зайлшгүй нүүлгэн шилжүүлэх буулгах ёстой газруудыг хууль журмын өрөөнд буулгаад энэ гурван объектоос хоёрыг нь буулгасан. Нэг нь шүүхийн шатанд маргаантай явж байгаа гэдэг ийм мэдээлэл бий. Тэгэхээр цаашдаа ч гэсэн ийм ажлуудыг бас ерэн зүгээр аль болох тийм нөхцөл байдлыг ажилгүй нэгжин чүүсэхгүй албан тушаалтнууд нь ч бий болохгүй байх тал дээр л онцгой анхаарч ажиллах хэрэгтэй. Өнгөрсөн хугацаанд үүссэн эрсдлүүд, шалтгаануудыг тодорхойлж, зохиох хэмжээнүүдийг шалтгаалтаа авч хэрэгжүүлж байгаа. Цаашдаа ч гэсэн энэ ажлууд үргэлжлээд явна. Гэхдээ одоо өшөө ямар эрсдэл үүсхийг бид бас хэлж мэдэхгүй учраас бүх шатанд л одоо бэлтгэл ажиллагаа маш сайн хангаа гэж. Тухайн аман дээр суурьсан ард иргэдийг нүүлгэн шилжүүлэх аж ахуй нэгж байгууллагад одоо мэдэгдэл хүргэх ажлыг одоо нийслэл аймаг орон нутгийн зохион байгуулж байгаа. За манай албан хаагчдын хувьд бол үерийн одоо үс нөхцөл байдалтай холбогдуулал гамшигаа хамгаалах төлөвлөгөөндөө тодтгол хийж байна. Хүн хүчнийхээ тооцоо судалгааг дагш нэгтэлж байна. Шаардлагатай техник тунаг төхөөрөмжийнхээ бэлэн байдлыг одоо хангаж байгаа. Ялангуяа одоо үерийн үед одоо ус сорох тусгай зориулалтын одоо автомашин механизм, хүн таацын одоо машин механизм гэд эдгээр одоо тооцоо судалгаануудыг нэгтж байгаа. За манай байгууллагын албан хаагчдын одоо хувц хэрэглэл ялангуяа одоо үерийн уст үерийн одоо хэрэглэх одоо усны гутал бэйли усад одоо тусгай зориулалтын пом мот помпууд гээд эдгээр зүйлүүдэд бол дүүрэг аймагуудын төвшөнд бол зохтоогоор одоо бэлдэж байна. За аймаг орон нутгийн үер усны авилаа сэргийлэх бүх бэлтгэлийг хангачаа. Гэхдээ байгалийн давтагдшгүй хүчин зүйл гэдэг гинтийн хэлж биш хийсч ирдэг учраас машин механизм иргэд олон нийтийн цагаагаарын мэдээллийг тогтмолвч эрсдэлтэй газарт зорчихгүй байхыг анхааруулж байна. Үерийн аюул давтагдж мэдэх тул өнгөрсөн жилээс хойш нийтдээ 2000 гаруй өрхийг нүүлгэн шилжүүлэх ажил хийгдчихэ.